За Япон улс дэлхийн 2 дугаар дайны дараах Евгеникийн хуулийг бол 1948 оноос 1996 оны хүртэл хэрэгжүүлсэн. За 48 жилийн туршид дагаж мөрдөж хэрэгжүүлсэн энэхүү хууль нь бол инфериор буюу доод зэндааны хүүхдийг төрүүлэхгүй тулд хүмүүсийг албатан үр тогтоох чадваргүй болгодог ийм хууль гэж ойлгож байна. За энэ хуулийг хэрэгжүүлсэн энэ 48 жилийн хугацаанд бол Япон улсад 25 мянган хүнийг нөхөн үрчлэхийн боломжгүй гэж үзээд албатан үргүй болгох мэс цасалд оруулсан юм байна. За эдгээр 25 мянган хүний дотор 9 настай эрэгтэй эмэгтэй 2 хүүхэд байсан талаар өчигдөр парламентын гарганд танилцуулсан тайланд онцоллоо. Тэгэхээр эдгээр 25 мянган хүний дийлэнх нь бол бие бэлтрийн болоод за оюун санааны болоод сэтгцийн эмгэг асуудалтай байсан гэдгийг энд мөн онцолсон байна. Тэгэхээр даваа гарагт бол парламент 2020 оны 6 дугаар сард засгийн газрын эхэлсэн мөрдөн шалгалтын дээр үндэслээд удаан хүлээгдсэн 1400 хуудас судалгааг танилцууллаа. За энд бол 25 мянган хүнд мис засал хийсэн. Тэдгээрийн 16 мянган гаруй нь бол зөвшөөрлгүйгээр энэ хүү үргүй болгох, үр тогтоох чадваргүй болгох энэ мис засалд орсон гэдгийг хүлээн зөвшөөрсөн юм байна. За ингэхдээ бол зарим хүмүүст мухар олгоо мис засал зэрэг эрдэм мис засалд өөрийг нь оруулж байна гэж худал итгүүлээд үргүй болгох мис заслыг хийсэн талаар бол энэ хүү тайланд дурдсан байна. За тухайн үед бол орон нутгийн засаг захиргаан дуур мэдэн хүмүүст мис засал хийлгэх эрхтэй байсан юм а гэдгийг онцоллоо. Тэгэхээр 14 настай албатан хагалгаанд орж байсан одоо 80 настай хохирогч засгийн газар бол хүүхдүүдийг тухайн үед хуурам эхэлж байсан гэдгийг нотлон ярьсан байна. За түүний хувьд бол төр энэ асуудлыг харанхуй орхилгүй за бидний зовлон шаналлыг нухацтай авч үцхийг хүсэж байна гэж энэ асуудалтай холбоотойгоор бас хэвлэлд яриа өгсөн байна. Тэгэхээр Евгеникийн хууль гэх энэ хууль нь бол Японы одоо дайны дараах сэргийн босголтын хар бараан үе гэдгийг бол олон нийт хүлээн зөвшөөрөөд 1996 онд бол хүчингүй болгож байсан. За тэгвэл парламентын гаргасан тайланд бол энэхүү хуулийг хүчингүй болгоход яагаад бараг 50 жил зарцуулсан гэдэг талаар дуртаагүй. За хуулийг бий болгосон шалтгааныг тайлбарлаагүй байна гэж шүүмжлэгчид тайлбарлаж байна. За энэ тайланг олон нийтэд дэлгэснээр бол нийгмийн сүлжээнд бас олон нийтийн идэвхтэйг төрүүлээд байна. За тодруулах юм бол Твиттерийн нэг хэрэглэгч 9 настай хүүхдийг одоо энэ албатан үргүй болгох мис засалд оруулсан гэдгийг мэдээд үнэхээр их сэтгэл өвдөж байна гэдгээ илэрхийлэн бичсэн байна. За бас нэгэн Твиттерийн жиргээч бол засгийн газар Евгеникийн хуулийг хитрхээ удаан хэрэгжүүлсэн гэж шүүмжлээд Япон улсын хувьд бол одоо эмэгтэйчүүд болоод за мөн LGBT хүмүүсийн эрхийг хязгаарласан хуулаа эргээд харна гэдэгт найдаж байна гэдгээ илэрхийллээ. Тэгэхээр 2019 онд бол Япон улс энэхүү хуулийн төлөө уучлал хүсээд за энэ хуулийн хохирогч болсон тухайн үед бас амьд байсан хүн тус үрт 3.2 сая йен буюу 28,600 долларын нөхөн төлбөр олгоно гэдгээ зарласан. За улмаар тухайн улсын ерөнхий сайд асан Аби Шинзо албан ёсоор олон нийтэд уучлал хүсээд Евгеникийн хууль нь бол хохирогчдод асар их зовлон учруулсан юм а гэдгийг онцлог хэлж байсан. Тэгэхээр Япон улсаас гадна дэлхийн одоо Герман болоод Швед, Америк нэгдсэн улс зэрэг улсуудын хувьд бол албатан одоо үр тогтоох чадваргүй болгох энэ бодлого, энэ Евгеникийн хуулийг бол хэрэгжүүлж ирсэн байна. За эдгээр улсуудын хувьд бол мөн одоо тухайн үеийн хохирогчдоос уучлал гуйгаад амьд үлдсэн хохирогчдод нөхөн төлбөр төлсөн байдаг юм байна.